Үзэсгэлэн байгааныте улыгый тоонто ваксахымне үндіхін бурят заншылты ининсик хунынсағайым нютыг юм. Гоё шүлэг байна да. Тэгдэ ганц таны моксохон нютгай гоё хайхан байгали буш баха арат зон тэгээд баган хая ханан гэд тэгэхдээ харахад нэг вишихан юун шинде нэг вишихан поэм шинде гээд сан хайхлед линсэг хулинсэг таны мунуу баган нахан арат зон гээд гоёор гараад ирнэ. Хэнда. Өшөө ямар шүлэг уншихт? Би шүлэг захиахын газаа хараад тэнгэрийг хараад хуудаг би. Тэнгэрийг хараад хуухад гоёорта юм шингэр сэн шингэр гоё зурган нүдэнд харагддаг. Ямар сонирхолтой. Тэгэхээр тэнгэр мөш хар гэж байгаад тиймэрхүү шүлгүүд намд олон болсон..